Эё юу вэ цаана тийж байна. За тэгэхээр өнөөдөр хамж дээр хэдүүлээ Minecraft-ийн цуврал бичлэгийн 2 дугаар бичлэгийг хийж эхлэж байна. Тэгэхээр өнөөдрийн бичлэг дээр манай 2 дүү бол арт харагдж байгаа тэр нэг гахаа бид 4 оролцсон. Тэгтээ гахаа яваад өглөө. За зэтэр чи яхаа. Тэгээд бид 4 оролцоод бид 3 өнөөдөр бичлэг хийнэ. Тэгээ өнөөдөр бид 3 юуийн зориг юу вэ гэхлээр байшин барина. 3 хүний 1 хүний байшин энэ байшин бол ерөнхийдөө зөвхөн эхлэлийн байшин байсан. Тэгээд одоо энд ингээд байшин байх гад бэлдчихэ. Тэгээд манай хоёр дүү одоо нэг санаатай гэсэн тэрийг би тэг хэлснээр нь хийгээд явахд болох уу хаа гэж бодож байна. Тэгээд хэдэл өнөөдрийнхөө цуврал руу ороод байшин га барьцгаая. I'm a nice guy. Look her in my cup. I got a really tough enough. Yeah, nurse strap. Би үлсч өглөө. За надаа хоол. Надаа ч нөгөө надаа хоолууд нь дандаа бүгд тэ түүх юм шүү. Ох. За за би ямар ч шиш орж юм идлээ. Тэр байшингаа барай тэглүүлчих гэж. Манай автам дотор ч юм бол зөндөө юм биш. Одоо эдрэг бол маань хоёр дөөртөө олсон байдгийн. Одоо эдрэг ашиглаад байшингаа барина гэсэн. За энэ ч нэг хоол идэти 2000 years later. За энэ ч хоол ямар ч гэсэн идэт өпс. Яаж идэх юм бэ ч аа. Зя. За гид дүүрсэн байдаг юм аа. Би нэг юм нэг хараа ирстай хүм болсон байдаг юм. За дэше тав тав болоо. Хэл би над би мэддэг юм ич бэр я. Энэ дунд нь зай байр яах юм уу? Оф юу руу онч ба. Одоо энэ дээр цонхны зай үлдэх юм уу? Шууд ингэ явчих юм уу? Зөөд. Эхлээ шууд ингэ цонхны зайгүй барьчих юм. Тэгээ. Оо дуусцсан. Надаа юу үрэ? Нэг өнгийн юугаар барьж штэ. Чат юу юм? Би доор нь зогсчихсан. Би болон чи захирагчны маш. За. Уруулаа тангалтай хэлгээд үү, тэ? За тэгээ хоёр дүүгээр ахлуулаад нэг баярлах чам баяраа гэдэг шиг байшин барина. Энэ дээдлийн хамгийн дээдлийнх нь яах юм? Одоо энэ дээр нэмж барих юм уу гэж. Өөрөө өөртөө яриад өөрөө ойлгоол амар юм төв. Яа. Зүгээр Fortnite хийшээ байшин барьж энэ төв. За. За ингээд нэг шорон шиг юм болчлоо. Ухаана өгчүүлээ. Өгс чинь нэг яндан барьчлаа. Энд дэшегээ юу барих хэвтэй юм? Оо ямар ядраатай. За чингүнийг тэр доор үлдээгээрэй. Энд Тэмүүжин ТЖ гэдэг нь манай том дүү. Тэгээд Night Fox CB гэдэг нь манай баг дүү юм л шүү. Бид үрдний бичлэгэн дээр бадрахыг чингүн гэж удаа л яваад байсан шүү дээ. Тэгсэн мэлээ шүү. Энэ минас ямар зү юм скинтэй гөрөө. За одоо яах вэ? Болоо. Ингээ шорно. За одоо. Одоо. 18 дундлаар уурч ирсэн шүү дээ. 1 2 3 4 5 6 7 8 9 за энэ 9. Юу гэсэн юм? Тэр голын төв байрсыг нурах юм уу, нурах юм уу? Ийм байх хэрэгтэй юм, байх хэрэгтэй юм. Энэ тэр зай гарах юм уу? Ингээд зүг.
Тэ. Оо. Samsung-уудаар хэцсэн байдаг юм. За энэ юу ч болох юм бүү мэднэ баха. Цэцэд нь хэдүүлээ юу болсон хай. За одоо яах юм? Нааш нь татах уу? Оо, би барина, би барина, би барина. Баяртай. Тэшээ. Тэ доош унц. Надад 3 шиг мод байна. 2, 1, тэг, дуусаа. Оо, би тэг яах юм? Би зомбигоос хамгаалч яж гэх шиг өдөр нэгт зомби авах. За, энийг дуусгах юм ингээд. За. Дахиад нэг л ирэм үү? Ингээд уу. Аа. За, одоо яах юм? Таш онц лүүзэр. Лүүзэр цайлгаад байгаа юм байна. Одоо? Ши блокод ч яг бүрх юм уу? Наадаа чи бисаа шат болгож дээш байж ирсэн юм наадаа ч устгах чинь. Та хоёр яг enough хийсэн үү? Чөөч. За змаар дүүд одоо мэдчихэж байгаа юм хэрэгтэй. Энэ ой oak wood planks-уудыг дараа нь барьчаад асгачих. За энэ би энийг шат бариад байгаа юм. Яах вэ? Ингээд ингэж явах хэрэгтэй юм уу? Аа, хатрахад. Чингэн наад тоо түгрэ. Түүхнө би өөрөө аваад тахна уу? Аа, би өөрөө аваад тахна. Ингээд явах. Фаз. Фаз. онцон онцлаа хонь байна хоньийг одоо яах вэ шууд хэрэгэн хоньийн нас хэр хүрхгүй бол тэр хуучин байшаага нураа тент ч бас юм улаан мод зөндөө байгаа юм шүү дээ за ох Одоо энэ юуг юм барьчаад өөр яах дараа нь яах юм? Тэгээд цаг мод чинь. Аа, ер нь бол их бий нь бол ингээд үүсчих жам шүү, тэ. За, би модгүй болсон байдаг юм. Мод дутчихсан юм шүү. Батра хаяарэ. Би барьж дуусгана. Чи батхан надаа нэг нэг шигээр нь хайдаг юм байна шээ. Чи бүгдийг нь хайчаач. Яй. Наа зөгснэ чи. Ингээд дотор ингээ харанхуу болоод дотор нь зомби үүсчихвэл яах вэ? Зя, дээвэр ингээ барьгцаа. За одоо би доошо буух гэсэн чинь байшингийн дээвэр дээр шааж үсэхгүй бай. Ойнд ингэ шатаг. Гадаа яж байгаа тарахгүй болж байгаа юм байна. За ийм нэг дөрүлж хавд дөрүлж байшаа. Гинэ. Одоо энэ яах юм баг энэ өөртөө мэдчих. Одоо яах вэ? За хаалгаа ихтэй нэ. Яг урдаас харж байгаа л. Энд чээс. Чингүү аваад ир заяа. Бадрах тойронд. Яг энэ дундаас нь бадрахад тоолж байгаа. Энд чинь 18 байгаа шүү дээ. Тэгэхээр 1 2 3 4 5 6 7 8 9. Аа, ингэвэл яг дундаа болчихно. За, ямар ч гэсэн хаалгатай болсон. Ямар ч хаалгатай болсон. Торч хийгээрэй. За, би энэ дотор нөгөө илүү төтөнүүдийг аваад
би өш тавьт илүү энэ мод одоо хэрэггүй шүү дээ. Мод надаа өгөр би зөө би дотор нь шал хийж. За манай хуучин гэр бол тэнд байгаа. Манай хөвлөгтэй нэр хоол хүнсний байгаа юу? Өх хөрхи. Хэдүүл яач хуу? Надад энэ хоол ууш. Унтаад өглөө болох уу? Зомби ууж байгаа юм чи. Наш үрдэр. Унтлаа. Ой. Бредер. Бредер. Хоол маргааш өглөө хоол явуу да. Өө, энд чинь нөхөр байгаа юм шүү дээ. Бредер. Баяртай. Зя их нэхний өдөр нэг иймэрхүү өнгөрдөг юм та. Зя. Хин хоолнд явах чинь. Би юу? Би л одоо ирэх зоригтойгоороо ан хийж ирий гэсэн чинь энэ амт чинь миний хоньыг аллаа шүү хөөх юм даа. Намаг уучлаарай. Зомби галах яах вэ? Чамаг аль гинэ? Надад экспириенс өөр юм өгдөг юм байна. Зомби юм ах идэхгүй. Нохо байхгүй. Амар пүр лайф наадтэй. Хүш би энэ авч хаанаас нь хоол авах юм бэ? Өтийн дөхөр. Үшин захснуудаа жаалж болдог лөө. Болох уу? Оо нэг төгөлөө л хүчлээ шүү дээ. Хазууж болно оо. Аа, 8 альч. Нэг мухаш шижгийн 8 альч. За, энд байгаа хоёр үхрийг одоо аллаа шүү, өөр явах төй. Энийг бол нь фарм лцсан бэл. Батра фарм хийлүүлээч. Өвс байна, өвсөө л эдрийг аваа авчихсан. Харин тэ вит хэрэгтэй. Вит хийж л да. Усмос яах хэрэгтэй ч тий. За тэрийг байшингаа барьчаад бол идэв. Эдрийг одоохонд алахгүй байж яа. Аль болох баг хоол үнсээр идчихээд эдрийг фармлаад үсгчмөр ихэн тэггүй л энэ ойр авчихад анх төрөхөд нийл амт юм байсан. Амтнг бол оо манай хоёр чинь бүр шилмэл хийцсэн юм шүү дээ. Тоор байж л та. Намаг ачмах гэдэгх яадах юм. Оо надад цаа болон тоорч ирсэн юм дотор цаач. Хин хамгийн хөрсж байгаа лээ. Хин нава хамгийн хөрсж байгаа наваад байгаа. Хамгийн хөрсж байгаа наваад байгаа. Би алинь сонх төрүүлж ирсэн л төрүүлж идэв шүү дээ. Би ч үнэ энэ юун дотор бадрах юм уу? Нэг хоёр цагаас нэг pork chop үлдээлээ шүү. За наатаха энийг дуусангууд нь ягараа. Дуусангууд нь чанаад идэх юм баг шүү. За байшин дотор би юу хэрэгтэй вэ? Яа. Надад ч сайн торч юм байгаад л үгүй. Намаг бүр яахгүй байсараад байшиг дуусч юм уу тай. Йой, ингэж унах болгонда дамеж авах юм. Шат яах ингэж дэшээ огцон бүм гэж үүшдэг шат ярих юм уу? Шатчих шат ярих юм уу? Би тэг шатчих. Эш. Надад шатаг дөө. Байхгүй. Шат. Шатуу шат шат шат. Энэ шилийг ямар шиг завлаа. Хаштаг хэрэг болч магадгүй. Хадуур хоо. Stairs. Ох, Trident. Trident гэдэг юм уу? Trident гэж байна. Хашаа шат. Энд дотор ч зөв хэрэгтэй юм аа да. Энэ доор зомби байгаа юм байна шээ. Энэ хаан хаан шилэрх юм. Таацанда тулчлаа шүү. За би энэ дөөрөө мэдээ шилээлээ шүү.
Энийг ингээд нэг лейг шууд тэр чигээр нь шил явчихуу. Хангалттай шил байгаа юм шүү дээ. Эсвэл та хоёр дөрөв бодсон санаа юм. Ингээд хоёр хоёроор нь салгаад явах юм уу? Нэг лейг бүрдэлтэй явчихуу. High ground гэсэн. Үйнд нил шил унтсан байна миний урд. Six and a half hours later. Эх, ингээд тэмшиг юм дүүрсэн гэж байна. За. Битэрэг томаад. За за. За ингээд ямар ч гэсэн юунууд аа цонхт нэг давхыг бол цонхтой олгочлаа. Цонхтой болсон байдгийн ингээд хоёр талтай балконтой энийг юу ч гэдэг мэдэхгүй манад үйсэн тэтэм шиг юм. За тэг ийшээ гарах юм бол бас ингээд балконтой. За тэг энэ байшин бол ямар ч тийм гритив юу ашиглахтаагүй бүгдийг нь өөртөөхөн юугаар ресурсор олсон байшин бол байгаа. За тэгээд ингээд шаттай. За зүүнэ. Наашта энэ дээрээ зогс та. Тэ энэ юунаас доош доороос ингээд 1 2 3 1 2 3 4 5 6 7 6 дугаар лейерийг хар та. А тэр дээд л цонх тутад байгаа. Тэр 7 6 дугаар лейер дээр чингэрэн нэг цохой цам юм хиймээр ах юм. Бодоод олоо. Би энийг цонхж бадрах ямар цонх юм гэдэг. За тэр одоо хийх юугаа надад тэр аваад ирдэ. Ба одоо энэ хоёр давхар төр төл өөр сонх юм чинь. Нэг давхар чинь сонхыг уртдахгүй шүү. Оо. Сүх. Сүхгүй болчихлоо шүү дээ. Сүхгүй болчихлоо. Та чинь чулуу сүхгүй чинь ядчих хат. Оо надаа нэг чулуу тутчихсан. Өөрөс нэг ганц чулуу хайчаас над руу ирээд. Оо чулуу ч гэжтэй би барыг энэ төмрөөрөө төмрийн үеч хэлсэн юм шиг. За зэрэггүй болчихлоо. Төмөр сүхтэй болчихлоо юм шиг. Төмөр сүхэт. Төмөр сүх нь хамаагүй биш ээ. Тийм төмөр сүх хамаагүй болчих чулуу нь. Одоо ингэ тохом бодлоо. За тэр нь ямар юу яаг гээд тэр яга надад өгдөө. Энд чи миний төрөнд надад байснаас ялгаатай. Оо ялгаатай. Энд ямар яа юу яа чинь гэж хэлдэг. Тэр юугаар нэмдэг тэр өнгө нь. Оо сүртэй. Тэгээ хууч надад таалагдчихна. Хууч надад таалагдчихна. За энд хаалга хэрэгтэй байна. Хаалга хэрэгтэй. Энд хаалга хий. Тэгэхэд энэ юу шатыг нэг байсан дээр юм уу? Хоёр. Хаалгач яаж хийдэг лээ? Гэж хийдэг. Би хаалга хийчихсэн шүү за. Ой юм хоёр давхар хаалгад болчих уу? Чи бадах юм аа та. Ингэч юм уу? Ингээд яг тоон. За тийшэл тэнийг нэг нь авч. За хаалга. За. Нэг давхард бол торч хэрэгтэй юм байна. Аа, үүд бол их гоё болсон байна. Дээвэр дээр нэг жоохон ажиллагаа юм аахан. Нөө нэг юу гэдэг чтэй.
Түүнээ нөгөө нэг дээрвэн цайц мэдэс нөгөө нэг юм чулуу юу гэдэг чтэй. Нэг цайц мэдэс дээвэр нэг юм чулуу юм нэг тосой бид чтэй. Тэр чи яаж гэдэг вэ? Яагав нэг мэдгүй би юу гэж хэлтийг мэдгүй. Яагав те нөгөө дээрвэн цайц мэдэс нар чинь нэг юм. Тэгж би энэ чэн синтори авах нэг удаас нь хараа те. А энэ юу? Cobblestone wall гэнэ. Энэ юм уу эсвэл тийм cobblestone wall гэдэг энэс энийг хийхин тулд 6 шиг үерхтэй мэн чулуу үерхтэй мэн хин хамгийн их чулуу тавиа. На хоёрхан чулуу орч үерхтэй. Бараг 64 орчим чулуу үерхтэй шүү дээ. Ямар ч чулуу байхгүй тоо шүү дээ. Би 5 нэр хуучин байж байгаа юм. Намаг ингээд юу хийж байгаа хэв тэр дээврийг гянцлах тоорын хуучин гэрээ нүүл гэж байгаа шүү дээ. Энэ шинт чи ганцхан шиг чулуу байна уу? Ганцхан шиг чулуу. Би хамгийн хиттэй гэсэн чи гоо хоёр. Аа чаас ямар pure life би. За юу яа? Би энэ доош ухчих зойо. За хаосны хувьд бол надад бол таалагч байна. Таалагч байна. Манай үзэгчдэд хэр таалагч байгаа мэдэхгүй доор коммент лайк үлдээ нэг. Тэгээд Ой энэ өвсөн дизайн таалагдаж байна. Таалагдаж. Энэ өвсөн дизайн таалагдаж байна. Өвс олол. Зя, битри орон дорно. Зүгээр байхгүй. Ингээд хашиг нэг нэгээр тавих хэрэгтэй. Зя. 30. Боо ямар хийх хийч вэ? 30-ыг хийжлээ шүү дээ. Чифти давхцаад байдаа бадарх. Йоо. Энийг балаа шат. Би энэ дон гэж бодсон байхгүй юу? Энэ гоо ингэ шилт. Үгүй ингэ. Гэ хараа те муухай байдалд орон солилж штэ. Энд ямар үнтэй ямар оо дутаа нац. Энэ талаас би нэг хальт хараа те таалагдчихвэл үгүй надад чулуу байгаа. Ууч давж болдгүй юм байна. Би яг дотор төсөөлөл юм л та. За цаадлаас очих. Энэ өвсөд дуусгая. Өө ин арталт нь өвс байхгүй хард. Ийм хөлхний юм жилахгүй ч тань. Ийм хөлхний энэ артлын энэ хэсэгт бас зүгээр 6 долдгаар лэр дээр юм бэрмээр байна. Энэ өвс л бол таалагдж байгаа. Өө шиний юунаас тэр модны навч л үстэй энэ чи өөр биш үстэй. Оо. Хонны ноос хэрэгдэг шийд гэж ямар юм бэ? Хонны ноос хэрэгдэг шийд гэж. Ой. А fuck. Хэргоруу. Хашаа яаж даваад байгаа юм бэ? Би хашаа давж чадахгүй. Энд дээр ч өндөр үсэн гэж үсэн. Огос наа ч байхын болохгүй гэж хэлээ. За энэ дээрээс юу хийх зориултаа вэ гэхээр ерөнхийдөө бол ном сумтай олцоод энэ доошогоо зомбинуудыг агна. Ном сум хийж байна шүү дээ доошоо. За энэ дээдл давхрыг өөр яаж тохирсуулж болох вэ? Санаа оноо юу вэ? Чиний гой давж байна. Гой. Гой. Биш ингэж болох юу? Биш надад нэг сонио их өвөрмөц санаа төрлөлтөө. Холдтоо. Тэ уснаа. Уснаар цаа. Аар тэрд нь харангаа сайхан уснаар шээ. Ингээд явцгаар чинь. Тэг хамгийн гол нь тэгчингүүтээ зойо дараа нь энийг ингээд унаачихгүй. Ингээд
нөө нэг тээр биш юутайгаа хол тээртэйгээ холбогдоогүй юм нэг леер үүсэж байгаа юм байна. Үзээ тий. Чингүн энэ юуныха дээр хийхгүй шүү заа. Яг л хоёр өөр арьстай хүн гар барьж байгаа юм шиг. Эмэр эсвэл. Одоо тэнгуут үү? Одоо тэнгуут үү? Одоо энэ дээвэр нь шүү дээ. Та нар юу гэж бодож байна? Чи өөрөө бамбраалаа. Үгүй ээ, наад тас би энэ юугаар шилээр их гэдэг чи наад таяа. Ослог. Оо, таалагдж байна уу? Чиний амбрелла гэж үсэн чинь амбрелла юм тий. Дам тэгээ юу хоёр нийлээ дам. Энд дээр ихдээ унтаж болохгүй шүү. Унтах юм бол шууд нэг юу болно. Suffocate. Яа өвдөж чинь өө. Suffocate. Өрднөх дугаар дээр тоо хоёр тэгээд үсэн. Suffocate, suffocate. Өрлөөр өгчдөг над. Яа. Халтараа. За. Оо. Одоо би чинь тоорт очиад өөртөө орох юм байна. Чи зүгээр аваад ирээ. Өө дээр унтахгүй шүү. Эндэр чи цаф гэж толчно. Би энэ шилэн дээр гарч унтнаа. Гэт хөөхгүй. Би юу син чулуун дээр унтна. Ааш батрах. Graphic table enter хамгийн дээрээ тавьчихъя. 3 давхртаа өө ингэж 3 давхртаа автар мавтраа. За бичлэгийн цаг юу нь болж шүү манайха. Бичлэг одоо ингэ дуусна. Одоо дотоод цэслээ хийхээс бичлэг хийхдээ дуусгацгаая. 3 давхртаа яах вэ гэхээр дандаа бүх building мүлдэг юу муугаа 3 давхртаа гараад тавьчихъя. Чухал нэнд юм уу та. За тэгээ 2 давхрын балкон дээр юу их вэ гэхээр би 2 давхрынхаа балкон дээр унтна. Энэ өрөөнд юу их юм? Яагаад? Оо бас тэгдэв. Ош, ороо орноотой бат нэг газар тавьчих. Би хаана? Тэ чи яа? Юу гэсэн? А тэр арда нэг юу тэр нэг л юу бодлоо авчихсан шүү дээ. Тэгээд муухай авч байгаа юм шиг. Наад батхаа чулуу юугаа нураачих наачаал юм юм. Хөөе, наач олон гой харагдахсан. Чи л тэр дээр гараад муухай харагдалт гэж тий. Чи тэр дээр байгаа шүү дээ. Наач олон аягүй тэр аягүй хөөрг харагдсан аахгүй. Бадрах тэр дээр гараал юм уу хаа. Тэгээ чингүнэ. Наад энэ үүднийн юу гаш тээ. Тэр нэг өөр өнгөөр барьсан энийг бол энийг өнгийн салли. За газ дэше гараад одоо. Итэр одоо ямар ч хэрэггүй бас. Итэрээр харин нэгэнд хийсэн юм чинь байшаага тойруулаад хашаа хийж тэмүү. Нэмэл хийчих тийм чинь чулуугаар хийх гэж. Ямар одоо тэнгүүтээ аби энэ чиний солиг гэж бодсон. Fuck. Харин юугаар тойруулах уу? Энд титмээ авах юм уу? Би тааш боот. Тааш хамгаал. Тахата ингэ ийм юм байх юм уу? Аа, наач гой болж байна. Тий, наач гой болж байна. Таалагдаж байна. Тэнгүүтээ энэ хоёр нэг юм дутаадах юм. Нэг гой ш, сод юм. Наад титэмээс ч илүү үлдсэн үг нэ. Энэ юу гэдэг юм бэ? Дуурайдах юм. Титэмээс илүү үлдэг. Хийчихгүй. Дахиад эсвэл энэ 3 эн дөрөвдүгээр леерээр яачих юм уу? Аа,
Бэш хаа нүүл гэсэн хоёр. 100 хаа аваг бах. А юу яа чи? Юу нэ Энийгээ дахиад энийг дахиад шил болгоч төлөйг болгох юм. За за хоёр биштэй дуусгая. 40 минут 30 минут 30 минут баг 25-аас 30 минут юм штеп болчихлоо. Хаолны 20 минут юм биш тийм гэж бодчихсон. Дээвэр дээр гараад ирэх хоёроо. Би ямар зөвөн харагд. Дараагийнхаа энэ дэр жоохон хөөх харагддаг. Хөөхийн харагддаг юу аватар сохон гэнаа. Гурал ингээ нэгний цаонд ордоо. Жоох харагшаа бадарч надтай нийлчлээ шүү дээ. Чингүү бад. Жоох харагшаа. Нэгийн цуунд гэхэр чим бадар харагшаа бол. Харагшаага. Аа, нэгдэн алдахгүй дахиад харагшаа. Аа. Одоо ингээд байж байгаа шууд 1 2 3 гингүүтээ бадарх зүүн тал руугаа чингүү баруун тал руугаа зөөё. 1 2 3. Аа, сүртэй тастай. За за тэрхтэн хэлчих яах вэ. За ингээд энэ төрөөд хэдүүлээ өнөөдрийн хамтлагийг дуусгая. Тэгээ та бүхэн өнөөдрийн хамтлагийг таалагдсан байх гэж найдаж байна. Тэгээ өнөөдөр хэдүүлээ энэ том bashing том шиг яах вэ. Хөөхөн бид урт бол таарсан энэ bashing барьж дууссаглаа. Тэгээд дараагийн хамтлаг дээр хэдүүлээ. Bashing-а дотроос нь баг тэрг бол бид нараа ингэж байгаа дуусчих байх. Bashing-а дахиад жоон харагт үзүүлэгчэн дээр жоох ажиллаад тэрнийхэд бол bashing маань дуусж байгаа. Тэгээд тэрнийхээ дараагийн хэмжлэгүүдэр хэдүүлээ. Дараагийн эмчилжлэг 3 дугаар цуралд хэрэгдүүлээ майнинг хийсрэх таарна даймонд олохын төлөө. Тэгээд одоо энд нэг хүн тэнд ажиллаж л байна. Газар ухаал. Тэнд нь болохоор зүгээр өөдөөс нь хараал зогсоод байгаа маш. Тэнд нэг хүн хараад энд үл ажиллаж байна. Тэгээд би энд бол юу хийдэ бол супервайзер маягийн гээд хараа зогсож байна. Тэгээд өнөөдрийнхөө эмчилгээг энэ төрөд өндөрлөе. Тэгээд манай channel дүнгийн шинээр орж ирсэн бол яг одоо лайк тавьчих дараа тэгээд subscribe хийчих бас дараарай. Тэгээд ямар нэгэн санал хүсэлтэй байх юм бол яг доор байгаа комент хэсэгт үлдээгээрэй. Дараа дараачхан сонирхолтой бичлэгүүдээр уулзсай түрүүртэй. Тэгээд description хэсэгт миний Instagram байгаа орж очлоорой. Peace out.